За амралтын өдрийн мэнд хүргэе. Сайхан намж гаж байна уу? Мас сүрмэндөө таргын тавтай. Мас сүрг яг хөтөнөөс ирсэн ойрон байна уу? Дараа өргөр. Тамаа өөртөө идэвхтэйгээр бахарч болох зүйл байна. Дараа өргөр. За би өөрийгөө бас Америкийн хөдөөнөөс ирсэн гэж бас хэлэх дуртай. Гэхдээ яг хөдөөний хүүхэд биш. Бараг л хойлц бараг яг хотын бас хөдөөний гэж бас хэлж болмоор байна. Манай өөрөө морины фермтэй араб үржүүлдэг фермтэй. Тэгээд би бараг бүр багасаа тэр фермээр ажиллаад өөрийнх нь морьтой болоо тэр мороос сургаад гэхдээ морьтой байх бол дандаа тийм яг хоббитэй холбоотой ажил биш бас амар их ажил шаарддаг дандаа баас хийлээ тэгээд дандаа хашаатаад өвлжөө малт амар хичээл шаарддаг тэгээд хичээлдэг байлээ гэхдээ тэр бүр баг наасаа ихлээр тэр хөдөлмөр хийж сурах болоод миний одоо яг одоо 39 наснда яг болсон миний өөрийн биеийг яг хэн болоход нь нөлөөсөн хамгийн их чухал нөлөө болсон. Тэгээд бүр баг наасаа ихлээр би яг жинхэнэ яг ажиллаж сурсан гэж хэлж болмоор. Тийм учраас дандаа яг хотын төвд байхтай халуун устай тухтай тийм эрхийн балай болсон хотын хөгдөд байвал та нарын амьдралч хийсэн бас нэг юмар дутаж магадгүй шүү. Гэтэл бас бүр тэр хөдөлмөрийн ёс зүйл бас хотын хөгдөж гэсэн бас сурч болдог юм лээ. Би өөрөө бас гэртээ аавч хоёроос тавуулаа. Гэтэл би айлын ганц байна. Тэгээд манай аавч хоёр манай хүүхдийн манай гэрүүлийн соёл юм уу манай гэрүүлийн дөрвөн ч юм уу бүгдээрээ гэрийн ажилд идэвхтэй оролцох ёстой. Тэр шаардлага дандаа хатуу тавьдаг байсан. Тэгээд би ээжийн үгэнд ороод дандаа хагасаа өндөр болгон өөрийн гэрийн ажил хийж тариуцаад шалуугаад ноёл суугаад бараг яг хийж үзээгүй ажил бол байхгүй. Гэхдээ айлын ганц байн болохоор яг гэрийн ажил хийхээс гадуур бас аавын даалгавраар хашааны ажлыг бас хариуцдаг байсан. Бид ногооны тавбайтай гараад зэглэгүүдийг зулгаагаад тэгээд зүлгийг тэгшлээд бүх машинуудыг угаахыг би хариуцдаг байсан. Тийм учраас манай эмэгтэй дүү тэгээд нэг ээлжис илүү ажилттай байсан гэж өргөлж богомдож гомддог байсан. Гэхдээ ийм бүр багаас ийм их ажил хийх нь одоо намайг одоо миний карьерт маш их ач тус болсон. Ажил хийснээс би өөрийгөө үнэлэмжийг олж авдаг. Ажил хийснээс ямар нэгэн ялангуяа том ажлын ард гараад маш их сэтгэл ханамжийг олж авдаг. Энэ бол хөдөлмөрийн ёс зүйл. Би энэ сэтгэлийн талаар юусэн ярьж ямар ч тийм төлөвлөгөө ороогүй байсан. Зүгээр таны нүүр царайг хараад тэгээд за ийм олон оюутны дундаас зарим яг ийм одоо мал аачихгүй юм уу ийм одоо хөдөлмөрийн яг шаргуу хөдөлмөрлөх тийм зуршлыг бүр баг насаас сурсан байх гэж би өөрөө гадарч байна. Хэрэг сурах бол орой тийм шүү. Цаг бол байгаа. За би одоо энэ сонсогчдын бас сонсогчтой таниулах зорилгоор хэдэн асуулт асууя. 20 нас хүрсэн бол 20-с дээш хүн байвал гараа өргөнө. Ихэнх нь 20 нас хүрэх гараа болов юм шиг тий. За 20 хүрээгүй бол гараа өргөнө. Тийм байна. Гэтэ бүтэр оюутнууд үстэй тий. За тэгвэл нэг юм уу хоёрдугаар курсыг байна тий. Би өөрийнхөө амьдралын зам талаас товчхон ярив. Товчхон өөрийгөө танилцуулаад цаг хэдэн цаг минут ярьж бол
20 минут дээр хий. Зааж үзсэн цаг болохоор дахиад өөрөө. Би өөрөө манай аав ээж хоёрын надад зааж өгсөн нэг мөржлөөс би өөрөөсөө ярих гэж бодсон. Манай аав ээж хоёр намайг бараг 13 12 настай байхад надад нэг болцол тавьсан. Манай аав ээж хоёр маш их шашин шүтлэгтэй, маш их хатуу тийм сахилах батбэх тийм зарчмыг манай гэрт маш их төлөвшүүлж маш их тийм хатуу тийм шаардлагатай байсан. Тэгээд нэг манай аав шашин шүтлэгтэй холбоотой нэг тавьсан шаардлага бол намайг 18-19 нас хүрээд X сургуулийн оюутан болсон ч гэсэн сургуулиас 2 жилийн чөлөө аваад тэгээд дэлхийн орноор аялаад сайн дурын ажил хийж хүмүүнлэг ажлыг заавал хийж үзсэн байх юм. Тийм шаардлагатай байсан. Тэгээд би 1998 онд анхаарал өгөөд тэгээд томлооны хувьцаа аваад тэгээд намайг Улаанбаатар Монгол бараг сонцоогүй яг зөвхөн дундайгийн дунд сургуулийн хичээлээс сонсч байсан тэр нийслэл хотыг уншиж байсан Улаанбаатар Монгол гэдэг. Тэгээд би 98 онд хүмүүнлэг ажилд болоод тэгээд сайн дурын ажилд маягаар сүмийн инэрлийн байгууллагатай хамтраад тэгээд Монголд анх хүс тавьж энд ирж үзчихсэн. Энэ ирэнгүүд би шууд Эрдэнэт хотод явсан. Эрдэнэтээс 9 хүн байна уу? Алга 2 хүн байна. За би Эрдэнэтийн 4-р мэдрэлт нэг байранд ороод тэгээд тэнд эхний 4-5 сар өнгөрсөн Монголд байх хугацаа. Тэгээд тэндээс би баг анх Монгол хэл сурах тэр анхны сурыг тавьж байсан. Ирээд удаагүй баг 7 хоног болоогүй байхад би нэг гудамжаар явж ирсэн. Сэтгэлийн зочдууд гэдэг нь сэтгэлийн зочдууд урдаар явж ирсэн. Тэгээд зам дээр нэг хэсэг нэг бүлэг хүүхдтэй таарлцсан. Тэгээд тэрний нэрийг би одоо хүртэл тун сайн санаж байна. Нэг хоёр гизэгтэй бараг настай юм өсвөр настай нэг охинтой тааралтай бололтой тэгээд тэгээд би өөрөө тэр үед ирээд удаагүй байсан болохоор өдөржингөө бараг өглөөнөөс ахуулаад орой хүртэл би хэлний дэвтрээ ингрийн карманд хийж авч явдаг байсан. Тэгээд боломж гар бүгд би тэр дэвтрийг гаргаад тэгээд өдөрт 15-аас 20 шинэ үгсийг цэглээд өдөрт хэд удаад давтаад явдаг байсан. Бараг гудамжаар явахдаа бараг дээш хараад дандаа дэвтэлөө хараад тэгээд ном давтаа шинээр сурж байгаа тэр шинэ үгсийг давтаад явж байсан. Тэгээд намайг тэгж байхыг нэг болцолтой нэг охин анзаараад тэгээд тэр номыг бүр хүчээр тэр номыг бүр бусааж аваад тэгээд би танаас шалгалтаа авъя гэж тэгээд тэр хуудсан дээр ирээд бараг 90-д бараг хамгийн чихэн сонсгосон бараг хамгийн анхны үг бол ягштай байсан ягштай. Тэгээд би тэр үгийг тэр дэвтэрээр бичсэн байсан. Тэгээд тэр үгийг хараад жоохон сэтгэл жоохон дундар болоод та ийм муухай үг сонсох ёсгүй. Харин би та дараа гой үгийг зааж өгье гэдэг. Тэгээд тэр дэвтэр нэг юм бичээд тэгээд би харсан чинь энийг бас цэглэх юм уу гэж тэгээд энэ хамгийн их соёлтой тэгээд жоохон яруу найрын тэгээд таныг тус болно гэх. Тэгээд за би тэгээд юм бодоогүй зүгээр яваад үзсэн. Тэгээд маргааш өглөө тэг дараагийн хуудсыг цэглэж ирэхэд би түүний бичсэн тэр баг өгүүлбэр байсан. Тэгээд тэр түүний тийм бичиж өгсөн тэр өгүүлбэрийг авч уншаад яг ойлгоогүй байсан. Тэгээд үг бүрийг би бүр суурдж үзээд тэгээд удаагийн баг тайлж авсан. Яг юу гэж бичсэн бэ гэвэл ингэж бичсэн байсан. Ягштай, тагштай, таглааштай, бүглөөштэй, шалгачтай, шарны хав, шалны авчуур. Тэгээд үнэхээр миний одоо хэлний баялагт маш их гой хөрөнгө оруулсан.
залуу болортой маш их баярлсан шүү. Би бол хэрүүч хүн биш. Гэхдээ эрт ороо хэзээ нэгэн цаг тэр 20 жилийн өмнө сурсан үгийг би ашиг хэрэгтэй болох байх гэж бодсон. Одоо хүртэл бараг ашиглаагүй тэр үгийг. Тэгээ Азийн хэрэг ашиглаагүй тийм. Тэрийг ашигласан бол бараг зодуулах байсан. Тэгээ харамсалтай байхгүй. Би бол яг нь түнэс бас нэг гоё зарчмыг сурсан. Хэдийгээр бид нар яг бидний боловсрол маш чухал байдаг хэрэг бид өөрлөж өөрсдөө нэг их тийм амар тийм хичээл нэг их тийм хүн тусгаж аваад тэгээд тийч их serious хандах хэрэггүй. Хайж биш үргэлж ер нь инех шалгаан хайж авах хэрэгтэй. Өөрсдөө шоол хүртэл өөрсдөө баг доорт нь хийж үзэх хүртэл энэ бол нэг их тийм буруу юм байхгүй. Хэрвээ хаяа өөрийгөө шоолох юм уу өөрийгөө яг ад үзэх биш гэхдээ өөрийнх нь алтаануудаас хөгжлөө юм хайж олоод инээж чадахгүй юм болоод бид нар зүгээр нэг инжиг дэлбээ шиг мэдээ амар тийм гомдохой амтан болно. Тэгээд тийм учраас хаяа үнээр шоолох юм уу дормжлуулах нь тийм амар тийм буруу биш тийм учраас битгий амжилт аваарай. Анх Монголд ирэхэд хүмүүс би зөндөө дормжлуулж шоолуулж байсан. Тэр үед би одоогоос хамгийн илүү өсрөл байсан баг шүүрний хэмжигтэй гэж бас хэлж болмоор байна. Тэгээд хүмүүс нарыг Хүмсэл Баатар гэдэг хооч нэр өгсөн. Гэтэ яа тий одоо Хүмсэл Баатараас хамаагүй муухай хооч нэрүүд байдаг биз. Тэгээд монголчууд ялангуяа маш их тийм нүрэнгийн маш их тийм ерөөсөө ичцгөө тэгээд шууд юм хэлсэн. Таны нүрэн дээр нэг батг гарсан байна. Эсвэл таны монгол хэлснээр ямар муу юм бэ гэд зөндөө хэлүүлж байсан. Гэхдээ хэрвээ тэгж хэлүүлэхгүй тэр би эмзэглээд авсан болоод миний өөртөө итгэл аль хэдийг авчихсан байх байсан. Тийм ээ? Тийм учраас зарим хүмүүс нэг муухай хэлүүлээд эсвэл нэг доромжлуулах юм уу нэг шоолуулаад өдөржингөө тэр нэг шоолсон үгийг тэр орсон чиг өгөөж сэхийг дотроо нэг санаж аваад тэгээд бүр дотроосоо өсөөд амар их тийм баг хот хавд шиг биднийг доош нь хавдаг нэг хүчин зүйл болдог. Тийм учраас битгий зүгээр тэр үгийг нэг чихээр нь ороод тэгээд нөгөө чихээр нь дараад тэгээд хурдан мат хэрэгтэй. Энэ бол яг тэр хүн болоод хөнгөн хэлсэн байж болно. Тэгээд бид нарыг тэгж шоолж доромжлог хүмүүсийг бид нар бас дүгнэж үзэх хэрэгтэй тийм. Ямар хүн, ямар зиндааны хүн юм уу, ямар одоо тийм яг мэдээж яг дээд түвшний хүн болоод хүний ямар нэгэн өөрчлөж болохгүй юмыг шоолохгүй үстэй тийм. Хүний яг хард байдал юм уу, эсвэл хөгжлийн бэршээл ч юм уу, хэлний бэршээл ч юм уу тийм юм шоолох юм мэдээж ёс бос юм болоод байж боломгүй тийм бухац тийм ээ. Яг магадгүй хүний нэг муу зуршил тийм муу зуршилтай байх юм бол тийм яг тэгвэл яг юм хийхвэл тийм амар муу биш. Гэхдээ уг нь хэлэхгүй гэдэг. Яг хаяа хэлэх юм бол найзын хооронд яг би тэгээд яг маазраад тийм үү эсвэл амар тийм тоглоом үед яг хаяа тэгээд шоолж ярих нь буруу биш. Гэхдээ тийм одоо муухай үгсийг битгий хэлж аваарай гэж харж байна. Йоо үндсэн сэдв орж арай амжгүй тэр баг 5 цаг үргэлжлээ. Гэхдээ би бол яг ярих сэдв яг орж ирэнгүүт тэгээд эхний илтгэжлийн яриаг сонсоод өөрийнх нь одоо ярих сэдвийг шал өөрөөр ярихыг шийдсэн. Яг би ч гэсэн бас зорилго тавих талаар тэгээд зарчим
үнцэнтэй зүйлсийн талаар бас ярих гэж байсан. Гэхдээ тэр архитект маш сайхан илтгэл тавьсан болохоор шал өөр юм яриад шийдсэн. Гэхдээ зөвхөн байх гэж. Би ахаад нэг танараас нэг асуулт тавиад маш чухал. Зорилготой сэргүй хүн байна уу? Гараа. Өнөө өглөө сэрэгтэй. Өнөөдөр та нарын амралтын өдөр гэж тийм. Амралтын өдрөөр хийх зорилго нь яг юу байсан? Нэг удаа би нэг онц мэрийн үгийг сонссон. Тэгээд би Монгол руу хөрвүүлээд тэгээд өөрхийн сошиал дээр тавьсан. Юу вэ гэхээр Einstein said Mongolia if you didn't wake up with a goal, go back to sleep. If зорилготой сэргүй бол хуцаад унсан юм. Тийм ээ? Өглөө бүр сэрэх бүр зорилгоо бодоод сэрэх юм бол таны өдөр хамаагүй илүү гэрэлтэй, хамаагүй илүү уурмтай, орон зургтай байх болно. Тийм учраас сэргүүд таны санаанд орж ирэх хамгийн түрүүнд орж ирэх бодол нь юу байх ёстой вэ гэвэл таны тэр өдрийн зорилго би өнөөдөр юу хийх вэ? Өөртөө шаардлага тавьж байх ёстой. Зорилготой сэрэг юм бол буцаанаад унсан дээ. За таны ихэнх 20 настай хүрэх болоогүй болохоор би бас өөрийн залуу 18, 19 настай өөртөө өгөх зөвлөгөөнөөс жоохон ярих гэж бодсон. Тэр үед би яг түрүүн хэлсэн сайн дурын ажилтнаар сургуулиас 2 жил хэмжээ аваад Монголд ирсэн. Тэгээд тэр 2 жилээр би хүмүүсийн ажилтнаар өөрийн зардлаар Монголд ирээд өөрийн боловсрол сургуулийн төр хойшлуулах нь миний хувьд хамгийн үнцэнтэй боловсрол болсон. Хэл сурахаас гадна би өөрийнх нь бөмбөрцөл буюу өөрийнх нь яг Америкт амьдарч байсан тэр орчноос хамгийн анх удаа ингэж гадуур явж ирсэн. Тэгээ өөр орны хүмүүс өөр соёлтой танилцж амьдсан. Зөвхөн нэг айл төв зургийн нэг хэдхэн хоногийн айлдаар танилцах биш. Тийм ээ? Бүр 2 жил бүр тэр соёлыг шингэж амьдраад үзсэн чинь тэрнээс би анх удаа зөвхөн яг ядуу байх зов эсвэл амьдралын бишээр тулгаж үзэх. Би өөрийн биеэр тэр бишээр тулгаж үзэж мэдрээд үзсэн болохоор энэ бол миний хувьд хамгийн их өндөр боловсрол болсон. Тэгээд тэр туршлагаас би танастай жоохон хуваалцъя гэж бодсон. Би түрүүн яг хийсэн 90-ууд шууд эгнэтэр авсан. Тэгээд манай эмнэлгийн байгууллага бид нарыг дандаа 2-2-оор явуулдаг байсан хамтрагчнаа. Тэгээд нэг хамтрагч дандаа над шиг шинго цаашийн Монгол ирээд удаагүй хийх мэдгүй, замаач мэдгүй. Тэгээд нөгөө хүн ирээд жил гарan болсон арай их туршлагатай сурвалж байсан. Тэгээд манай сурвалж бол бас нэг залуу 20 настай нэг залуу байсан. Даанч түүний нард нөгөө сурах арга барил ихээр надад таалагдаагүй. Дандаа намайг доормжтой байсан. Нэг удаа би миний нэг сурах нэг арга барил бол өглөө 6 цаг гэж босоод орноосоо босоод тэгээд хичээл ном давтаад тийм зуршилтай байсан. Гэхдээ өөрөө тэгж өглөө бүр ээлж босох нь би тийм хэцүү биш. Тэгээд өглөөс ирэхэд нойрны сэрэг надад хэцүү байдаг. Тэр зүгээр л босоод самт дээр суугаад ном нэгээд унших болоод буцаад нойр хүрээд тэгээд ямар ч өвдөөгүй болох учраас би нэг бүлэг уншаад дуусангууд шууд газар дээр доошоо хэвдэж харж хэвдээд тэгээд суняадаг байсан. Намайг 30 суняагаад буцаад нэг бүлэг уншив. Эсвэл нэг хичээл дав. Тэгээд хэдхэн минутын дараа тэр бүлэг тэр хичээл давж дуусны дараа дахиад газар дээр төрүүлнгээ хэвдээд тэгээд суняа. Энэ процессыг би хэд удаа давдаг байсан. Өглөө. Тэгээ манай сурагч намайг тэгж байхыг хараад нэг өдөр бүр хашраад
Garrett чи Монгол ийм муу байх шалтгаан чи өглөө бүр тэгэж сунаахаар дандаа цаг үрэж байх юм байна. Болж чи зүгээр хичээлээ давтахгүй юу? Чи үнэхээр цаг үрэж ингэж явсаар байх юм бол хичээж Монгол хэл сурахгүй гэж намайг дандаа хатуу ханаа тэгээ шоодог гэсэн. Тэгээд бусдын хайжууд бас намайг шоолоод энэ бол миний богомлыг түүс амар ядаргаатай гэж хэлсэн. Тэгээд нэг өдөр би гэтээ би юу ч хийхгүй те энэ хүн болоод одоо хамгийн түрүүний би юу ч хийхгүй те тэр тусалтай би шинко гэтээ нэг өдөр би хараа авч чадсан. Тэнгэр намаа идэс үгүй өөр гэж юм уу? Нэг өдөр бид нар хичээл заахаар яваад Эрдэнэтийн хойд хэсэг Гокийн байцлыг хороолох гэж хэлсэн юм. Гокийн дараг амьддаг амийн орон зурсан байдаг. Тэндээ бид нар нэг эгч эмэгтэй хүн хичээл заахаар явж ирсэн. Тэгээд тэр өдөр бороо орсон байсан. Бороо ороод тэгээд хаастай шатаа шавар тогтсон уус байсан. Тэгээд яг гэрийн гадаа бараг хурж ирээд тэгээд гац дээр нэг хэсэг нэг шавар нэг тогтсон уус шатаа байсан. Тэгээд би харааж үсрээд тэгээд дээгүүр гарсан. Тэгээд манай хамтрагч миний араас таагаар тэгээд тэр бас харайсан. Ингээд үсрээд тэгээд ингээд нам цахсан. Ингээд ерөөс хөтлөөгүй. Тэгээд надруу харсан. Окей, за хоёул гэртээ хайр. Тэгээд юу гэсэн бид яг үүдэнд ирчлээ. Одоо хичээл заагаад явна. Тэгээд нөгөө савж өгөө босхгүй. Заавал шууд гэртээ хайрлчихсан. Тэгээд би яасан бэ гэж тэгээд хариулсан. Би өмнөдөө багчлаа. Би өглөөнөөс бол миний гит зүүндээ шатсыг автчих. Заавал гэртээ хайрах ёстой. Тэгээд юу одоо гэрээс гайг хоол байна та нэг гэртээ буц гэж нэлээ авах хэрэгтэй. Тэгээд зүгээр хичээл заагаад явахгүй үү. Үгүй боломжгүй энэ хүнхээр одоо нэг гайчгийн юм болчихнаа гэртээ хайраа. Тэгээд тэгээд нөгөө залуу ингэж яг ингэж гэртээ хайрсан. Тэгээд гэртээ хайрсан. Хэнтэй таарсан бэ гэж нөгөө ихтэй таарсан. Хөө манай тогшоогүй юм би ээлтэй хийсэн хоёрыг оруулах гэж хийсэн. Бид нар тогшсон. Гэтэ хүмүүс алах. За тэгвэл ороочтэй. Бид нар цайч янаар тэгээд танад юу мэдээд тэгээд хичээл заалгаа гээд уучлаарай. Бид нар өөр ажилтай гарлаа гэж бодлоо хийлээ. Тэгээд гэртээ хайрсан. Тэгээд манай сурагч нойлор ороод тэгээд хувцаа ороод би шууд нэг ширээн дээр суугаад би өдөр бүр нэг өдрийн тэмдэглэл хийдэг байсан. Тэгээд тухайн өдрийн тэмдэглэл хийхэд надад бол хамгийн гоё хаашаа баярсан яг миний яг мөрөөд яг бийсэн. Түүнийг даруй болгоход тий яг үйл явц болсон. Яг үед юу бол одоо тэр юмыг би мэддэг болсон болохоор миний хөшөөр болсон. Тийм одоо дахиад энэ хизээж намайг соох боломжгүй. Гадуур намайг муулах юм болсоо надад яг ийм нууц юм байна. Ингэж харманлаа дараа нь ашиглахаар хармантай. Одоо 20 жилийн дараа чөлөөтэй ингэж танаатай ярих болохоор би үнэхээр их баяртай байна. Тэгээд тэр хүний амьдрал яг маш одоо тэр хүн jane.com гэдэг вебсайтын эзэн болсон. Одоо амар том баян сайт болсон. Тийм учраас яг бурхан ажил түүнийг уучлсан юм шиг байна. Гэхдээ яг би ч гэсэн гайгүй яг бүр амар тийм хот дээр гараад үзтээ. Гэхдээ би яг өмнө хийсэнснээ энэ одоо энэ үеийг тий аав ээж хоёроос хамгийн анх удаа ингэж тустай гарч яваад тий 19 наснда ингэж би дааж авч сурах тэр үед юус мэдээгүй байсан. Ганцаараа хувцас угааж үзээгүй, хоол бараг дэлгүүрээс өөрөө хоол хийж холуулж үзээгүй тийм эрх залуу байсан. Тэгээд тэр 2 жилийн сайн дурын
ажил хийхийг би танарт яг санал болгож болно. Тэр боломж байна. Гэхдээ заавал хамгийн янзлаа зохицуулаад чөлөө айдны хичээл нүг суруулаас чөлөө аваад явах шаардлага гадаад зориг очоод энэ үнцэх шаардлага байна. Монголд тийм сайн дурын ажил олдно. Танай зөвнөө олдно тийм сайн дурын ажилд энэ боломжууд зөндөө. Энийг би яаж хэлж байгаа вэ гэвэл манай компани Вагнер Ази компани бол Америкийн хөрвөн онотой Монголд үйл ажиллагаа явуулсан баг хамгийн анхны үйл ажиллагаа баг 96 оноос хойш. Тэгээ би тэр олон компанийн нэгийн хариуцлага байсан. Энэ 7 хоногийн ажиллаа өгч удахгүй ажилласаа. Гэхдээ 4-5 жилийн өмнө би энэ компанийн үйл ажиллагааг хараад тэр тухайн үед та нарын эдийн засгийн ямар байсныг санаж байна. 13-14 онд ялангуяа уурхайн самбар хямраад тэгээд нүсний өмнө зэсийн өмнө асны өмнө тэгээд маш олон уурхайн компаниуд нь агшаад ч юм уу дампуурсан ч юм уу тэгээд манай компаниудээс тухайн үед маш харамсалтай цомгол явуулсан. Тэгээд цомгол явуулсны дараа үргэлжлэн ажилтнуудад маш их зэмжлэлийн дарамттай байдаг. Тэгээ баг уурмтай ажиллаж, сэтгэлээсээ ажиллаж ямар ч боломжгүй байсан. Яг бол хамт байсан найз тэр хүмүүс бол одоо байхгүй ажиллах болсон. Тэр үнэхээр их дарамттай хэцүү. Тэгээ хүмүүсийн тийм сэтгэлдээ юм сэргээх бол бид яах ёстой вэ? Дээд түвшний удирдлагын түвшинд бид нар яриад үзсэн чинь би хүмүүсийг компанид үнэнчээр ажиллахад илүү өдөртэй ажиллах юм аа. Тэгээд өөрөө ажилласан. Гэхдээ хүмүүс бол үнэнчээр ажиллах нь одоо манай компани бараг гомдолтой байна. Манай компани бараг буруулах гэж байна. Яг бол бараг хүмүүсийн тал хойд бүр цомдсон учраас. Тэгээд амар хэцүү хатуу бүр скил бүр амар хатуурсан хэцүү байсан. Тэгээд би хүмүүст одоо манай компани буцаад ингэж тэр итгэлийг сэргийхэд бол яах ёстой вэ гэж би бодож ирсэн. Би нийгмийн хариуцлагын үйл ажиллагаа байгуулъя гэсэн санал болсон. Нийгмийн хариуцлагын компани нийгмийн хариуцлага гэж яг юу юм бэ? Мэдээж компани хууль ёсны дагуу үйл ажиллагаа явуулах нь ойлгомжтой. Бүх хөтөлбөрийн хуулийг дээдлээд бүх хуулийн дагуу яг төлөвчтэй тэр татврыг 100% төлж байх нь босоос компани нийгмийн хариуцлагын нэг хэсэг. Нөгөө хэсэг бол эргээд нөгөө нийгэм луу чиглэсэн үйл ажиллагааг явуулах гэж хүмүүнлэг ажил юм. Угаасаа бид нар нийгэмээс орлого ашиг олдог. Буцаад тэр хариу тэр одоо ачийг хариулахын тулд компани бид нар өөрсдөө ашигын төлөө ажиллаж ирсэн тэр олсон орлого ашигаас тодорхой хэмжээний хувийг буцаад нийгэм өгөх ёстой гэж одоо ч маш гүнзгийдэг. Тийм учраас бид нар нэг төсвийг тусгасан. Тодорхой хэмжээний төсвийг гаргаад тэгээд нийгмийн хариуцлагын хороо зохион байгуулсан. Тэгээд жил бүр тэр хороо тухайн жилийн төсвийн мөнгийг яг ямар чиглэлээр хандаж зарцуулахыг ярилцсан шийднэ. Магадгүй хөшийн бэрхшээлтэй иргэдэд туслах юм уу? Магадгүй эмчилгээний яг дундаж төсвийг яг доод түвшинд амьдарч байгаа тэр хүмүүст хүрч ажиллах юм уу? Ядуурлыг бууруулах. Нэг жил бид нар Улаанбаатар хотын утаа богдлыг агаарын богдлыг бууруулах тийм төсөл хөтөлбөрийг хийж ирсэн. Гэх жишээ. Одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд 5 жил байна. Тэгээд маш ажилтай ажилласан. Энийг хэрэгжүүлээд эхний жил нэг хэрэгжүүлээд яг нэг жилийн дараа Улаанбаатарын худалдаа айж үйлдвэрийн танхимын оргон шагнал буюу Silk Road Awards гэдэг нэг шагналын юу байдаг. Тэгээд манай компани хамгийн нийгмийн хариуцлагыг дээдлсэн компаниар шалгасан энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Тэгээд хэл цаг байсан бол бидний хийж хэрэгжүүлсэн бүх төслүүдийг танарт нэг бүслэн ярьж болгоноор яг үнэхээр гой төслүүдийг хэрэгжүүлсэн.
Гэтэ энэ болоод бид нар хэдийгээр өөрсдийн ашгийг намайг бид нар хүмүүс болоод энэ ашгийг бодоод ажиллаж гэсэн. Энэ болоод яг тогтвортой бидний компани яг ер нь тогтвортой үйл ажиллагааг ер нь хамгаалсан хамгийн чухал юм бол энэ нийгмийн харилцаа. Төр зүрийн ашигын араас явах юм бол манай төр зүрийн тогтвортой үйл ажиллагааг бид нар багтааж болж байна. Бидний амьдрал гэсэн энэ компани нийгмийн харилцааны зорилгоос ялгаагүй. Бид нар өөрсдөө зорилгоо тавихтаа зөвхөн би гэж би төвтэй амьдрах биш тийм ээ. Бид нар энэ газар дээр ганцаараа амьдрах биш. Одоодоо байдаг, дэвлэрээ байдаг. Тийм ээ. Ангийнхан хамт байдаг, найзтай хамт байдаг. Нийгмээр бид нар бүгдээрээ ер нь өдрөө ер нь тэмүүлж явж байгаа гэсэн. Тийм учраас та нар өөрсдөө зорилго тавихтаа бас нийгэм рүү чиглэсэн зорилго тавихыг зөвхөн бодох биш. Яг бодож тийм өөрчлөлтийг өөрсдийн амьдралдаа бий болгох. Маш энгийн зүйл байж болно. Эндээс хараад би хааш явах вэ гэвэл яг би ингэж онгох гэж хэлээгүй. Зүгээр нэг санал болгоно. Манай нэг найз баян хөшөө нэг асамжийн газар ажилладаг. Ахмад насны болон хөгжлийн байшинтай хүмүүсийг асардаг. Гэхдээ харамстай юм нь тэр асруулагчдын гэрүүлээс бараг хинж очиж ирдэггүй. Тийм учраас би доор хаяж цагт нэг удаа амралтын өдрөөр дэлгүүрээс нэг тоглоом нэг хөлөг тоглоом юм уу эсвэл уяны хөгжлийн нэг гоё нэг тоглоом аваад тэгээд тэдэн дээр очиад тэгээд тэр хүмүүстэй хамт суугаад нэг ширээ дээр суугаад тэгээд тоглоом тоглодог. Тэгээд тэр хүмүүст ажиллахыг бэлддэг. Ийм л энгийн зүйл байж болно. Хог түүж болдог. Тийм ээ. Хин нэгэн яг тусламж хэрэгтэй хүн дээр зүгээр явж очоод тэр хүний зовлон бишээхээс нь цоцож болдог. Тэр хүний хань болж болдог. Хүс бэрцэн хүн зүгээр тэр хүний хоол хүнсэл явж өгч болдог. Маш энгийн зүйл байж болно. Гэхдээ заавал одоо би төвтэй бодолтой амьдрах биш. Бид нар заавал одоо ер нь хацаа жоохон тэлэх бидний эргэн тойронд хэрэгцээтэй хүмүүс эргэн тойронд байдаг. Хэдийгээр оюутан хүмүүс одоо мэдээж ямар ч цалингүй мөнгөгүй байж байдаг. Би мэднэ би ч гэсэн нэг үед бас танаа шиг яг бүр баг яг ядуу бол яг ирмэдээ яг очиж байж үзсэн. Би мэдчихэв. Гэхдээ заавал яг мөнгө төгрөг тийм тусалж биш. Тэр мөнгө төгрөг зүгээр ханиг өөх нь амархан. Гэхдээ цаг зааваас зарцуулах нь хамаагүй хийцэн. Золиослох болдог. Тийм учраас энийг би та бүхэндээ уяахан дуудаж байна. Энийг хийх. За цаг маань дууссан юм шиг байна тийм. За төгсөлт нь би зүгээр ганц нэг урд таалагдсан нэг стресс хуваацаад тэгээд яриагаа дуусгая. Энэ хоёрын одоо хөгжилтэй холбоотой. Төрөнд орсон одоо зарчимтай байх, одоо зорилготой байх тийм. Тэгээд би өөрөө бас өмнө дурдсан өглөө бүр зорилготой сэрхгүй бол буцаад унцдаг гэж өмнө хэлсэн тийм. Энэ зорилготой байх ямар одоо өвчлөлтэй вэ? Ямар шалтгаантай байдаг вэ тийм? Өөрөөсөө асуух яг эцсийн хэсэгт бид өөрсдөө өнөөдөр чиглэлээс илүүтэй тэгээд маргааш өнөөдрөөс илүүтэй байхын төлөө зүтгэж явдаг тийм ээ. Бусдтай харьцуулах нь дэмий. Ер нь өөрсдөө бусдтай тэр хүн ямар гоёлон пүүз вэ гэж өөрсдийнх нь пүүзийг хараад хичээл өөрсдөө энэ бол үнэхээр дэмий гэж. Тэгэхээр битгий бусдтай өөрийгөө бусдтай харьцуулах. Харин тэрний оронд ингэсэн дээр ийм алтаагүй уншихын тулд бишүүд дэвтэр бичнээс нь уншаад үгүй. Бусдаас шилдэг байхад ямар ч ач явья байдаггүй. Харин өмнөх өөрөөсөө илүү дээр байхад жинхэнэ ач явья оршдог.